Дэйли шоу маань үргэлжилж байна. Ингээд амс ёсоор манай хоёр зочин маань ирсэн байна. Тэгээд таны хоолоо яач вэ? Би яасан юм? Дэйли шоу маань. Сандж удаад байгаа шээ. За, тэгэд эхлээд бүсгүйгээд танилцуулчих. Хам яг миний хажууд байгаа. Тэгэд хулан. Тэгэд хулан нуун гэдэг сэттэй. Хулан артистик нэйм хулан нуун. А тэгэд манд Тэнгэс тэгэд vacation. Vacation. Artistic name. Дуучин одоо уран бүтээлийн нэр маань vacation гэдэг байна тий. Тэгээ би зүгээр нэг vacation гэсэн чинь одоо яг нэрээ цохохдоо vicious Asian гэж бодож цохосон уу юу? Гүү гүү. Тэгтээ victory гэдэг үгнээс яг ихнийсээ victory. Тэгтээ ерөнхийдөө нөгөө vacation гэдэг үг чинь нөгөө vacation гэдэг үг байдаг шүү дээ. Одоо энэ шиг ингээд санхэдүүлээ vacation гэж хэлдэг юм шиг. Тэгэд weekend ч нэг амралтын өдөр шүү дээ. Тэгэхээр би заа бүхэн vacation болчихъя. Тэгтээ Asian те, Азиан ч Asian те. Тийм ээ. Манай хоёр артист бас хоёр зүг маань хоорондоо болвол бас би нэг таньдгүй хоёроос танилцаарай. Thanks. Тэр нэг нэг дээр таньдгүй юм уу? Мэнгүй. Би тэр нэг таньдаг ч удаж шүү дээ. Гүү юм уу? Гэтэ мэддэг ба. Гэтэ дуугартын би би нэг харчихсан. Дуугар сонсчихсан. Сонсчихсан. Дуугаар дуугаар би би нэг харчихсан. Тэгээд танилцуулсан. За тэгэхээр ингээ манай хоёр маань хоёр зүг маань хоёлоо юм шинэхэн залуу одоо артистуудын төлөөллөд байгаа тий бас гахалт уран бүтээлүүд гарч байгаа. Та хоёртойгоо ярилцсуулсандаа маш их баяртай байна. Тэгээд уран бүтээлүүдийн ер нь сонссон бүгд таалагдсан маш их таалагдсан шүү. Тэгээд та хоёр маань ер нь яг хоёлоо анх дунд нь асуучих тий. Хэдэн оноос эхлээд яагаад заавал дууд болох холоо? За холооны маань хувьд бол өөрөө бас дуу яасан бэ үгүй. Өөрөө бас дуугаа зохиосон гэдэг чи жаа тий. За маа тэнгисийн хувьд бас гадаад сурж байгаа ирсэн оخت өөр мэрэгчлээ. Бас яагаад одоо яг дуу гэдэг одоо сонирхоод яагаад дуусаад байгаа юм бэ? Тийм талаараа. Йоо, би Канадад сурдаг гэсэн мөхгүй юу? Тэгээд тэнцээ гаг анцаархна. Гэрийнхэнгүү тэгээд бумбасаал тийм урлаг дуунд айгуу дуртай. Тэгээд дуу ганцар ахтай ингээ өдөржингөө ингээ бичээд ихлээ бит хийдэг байсан. Дуулах гэхээсээ илүү. Тэгээд бит хийгээд тэгсэн чинь YouTube дээр нэг өнгөө өнгөө битүүд бай тийм байлээ. Тэгээд тэрийг нь мэдчихээ шууд үг бичдэг боллоо. Тэгээд ер нь яг 17 молоо оноос эхлэл ер нь жоохон дуур орсон. Гэхдээ яг цацагдсан гэвэл зунаас л эхэлж дуу цацж эхэлсэн. За. Тэгээд вторийн дуу сонирм байв. Би бас Канадад ганцаараас сурдаг байсан. Хоёулаа Канадад сурж аваад магаа Дели дээр уулзаа. Тийм байна шүү дээ. Чайлхат байсан. Торонто. Тэгээд бид Торонто. Хэдэн хонд байсан гээч? Би адилхан байсан. 17 хонд байсан шүү. Тэгээд эхний жилээг очсон. Тэгсэн чинь нэг энд дэс найз охноос олдож молцсон те өрөөндөө эм орцгож байгаа. За за ер нь дуу ер шиг. Ба нэг юу аама амар тийм багт хөвчм хөвчм яддаг гэсэн юм уу? Орлын олгохтлээ маа өөч гэсэн. Тэгээд ер нь амар тийм дунд өөрийн мэдлүүд цаансаа тийм дуртай байсан. Тэгэл үг өч жоохон эм орж дуу гэж эхэлж байгаа. Хүмүүс үзээдсэн чинь за за жоохон гаргаад байдаг. Тэр эм орсон гэхээр яг нөгөө хүнд зориулж хин нэгэн хүнд зориулж дуусан баг те энд бас нөгөө таахгүй л дээгээ дууны хана үгийн сонсохоор яг хин нэгнийг бодож байгаа тааж хэлчихсэн юм шиг санагдсан. Талаараа уулзлаа. Үгүй анх ингээд надад 976 биц гээд нилээ ялан бит ялцсан баггүй юу. Тэгэл яг зэр битийг ингээд сонссон чинь цаанасаа ингээд амар хурдан таахгүй л дээгээ л ороод ирсэн юм. Тэгэд яг угаасаа ингээд дууны үг бичгтээ бараг л юм зохиол баг толгоондоо боддог аахгүй юу. Тэгэл тийм зохиосон зохиоллороо үг гаргаж ирээл тэрнээсээ санаа авбал нэг тиймэрхүү. Тэрнээс л хүн амьд бол зориулсаг. Дүүрийг асууж таа. Энэ бетастаас зохиолсон юмнууд маань ирсэн баа. Тэгээд би төштөө дайлж байгаа маас нэг л бас санагдаад. Жинжер эйл кола. Кола гэнэ харуулчих. Fever Tree Cola Тэр чинь нэг юу 17 юу Канад нэг нэг жил байсан юм уу? Тэгээд нэгнийгээ мэддгүү байсан юм уу? Сайт дээр танилцсаж байгаа юм уу? Тийм. Аа, Дэйлис юм Монгол. Дэйлис дээр юм өнтөр танилцсаж шүү дээ. Би зөв хулгийн дуу сонссон ч нэг англиар нэг яг дунд нь дуулдаг шүү дээ. Тэр гэсэн цаг very good english. Very good english. Very good english. Very good pronunciation. Тэгээд бас яг нөгөө одоо нэг юм орж байгаа л дуу хийжсэн гэж тийм бас хүнд зориулсан үгүй юу. Тэгээд анх тэгэл экстэ зориулж дуу гэж аа баг мессеж явуулчихсан. Тэгээд тэгж аа сүүлд нөгөө pop. Сайн найз хүн гэж хэлсэн экс нь л тийм байх тийм.
Тэгээд нэг болцсон л тоо салцсан. Тэгээд эхний жилдээ л ер нь тэгээд салцсан даа. Тэгээд нэг гадаад эхний жил очиод тэгээд өөрөө очроо болохгүй гэж давхар найз охин тэгээд амжаагүй л тэгээд амжуулаарай гэж. Тэгээд одоо бас ер нь шинэ уран бүтээл рүү орсон байгаа юу? Таарын маань цааш тийм төлөвлөгөө зорилго юу вэ? Нэг асуултаа зөөж уушлаарай. Хоёр эмхоо ер нь артистууд ингэдэг эмхоо амар мундаг гоё дуу өгдөг штэ. Хоёр гоё үлхээд ингэ салчаар тэгвэл амар эмхоо гоё дуу гаргаж ирдэг. Тэгээд айгүй сонирн бас тохиолдол байгаа штэ. Энэ хоёр хоёла нэг газар яг нэг цаг үе сурж исэн. Тэснэ яг хоёла өнөөдөр энд манад цочноор ирээд хоёла байраа солих уу? Энэ хөө тавлан баха гэдэг. Тэгвэл учирлын энэ хоолоо ингээд зовлоо. Шинэ гороо хари ерэн жоох энэ тэгээд юм аа. Манай энэ спортын хөтлөгч бас үди ганц би тэгээд тэрэг бас их юм гэж яана тий. Учираа. За ундаа ууж хат хамаг инелж байна. Тагуур бороо ганц би юм бас. За манай ихний асуулт үү тэгээд илүү яг бас манай хоёр он бүтээлч бас цааштай юу юу чинь тий. Бас тааж яваа битэл. Би нэг амар утлаа офишл болох гэдэг. Чадахгүй байл тэг үндэ. За юу их чинь да сонир сайхан юм да. Дараа нь бол төлөлгөө зорилго 2020 оны төлөлгөө зорилго байна. Төлөлгөө аа надасоо за би одоо нэг дуу дээр ажиллаж байгаа. Тэг одоо бүхэн альбом ер нь бэлэн болцоо байгаа. 15-аас 20 дуутай. Тэг ажиллаа шүү. Тэг нэгмэсэн бүгд. Сайн нэг карантины л ажил л та ер нь. Гэртээ хийх юм гоож байгаа л бахан дууйсан. Сайн тэгэд Кантасэрэг 2 жил болж байгаа. Тэр хугацаанд ингээд төрхөн клипнүүдэд цацаад бас ингээд илүү монголчуудаа танигдсан байх гэж найдаж байна. Аа. Биш үхэ одоо ч гэсэн чам хүмүүс таньж эхэлж байгаа. Тэр одоо мэдээл шоу гэж байна. Кэшн. Сайн шүү дөөнүүд нь. Тийм. Тэгэд би бас уншлаараа төрүүлээд нэг юм сансан дээр яриад энэ холбоотой учраас нэмээд асуучи. Нөгөө өөрөөх нь мэрэгчлэн нь бол киноны найруулагч гэсэн шүү дээ. Тэгээд би ингээд видеонуудыг харах хэрэг сонирхолтой байсан л да. Тэгээд өөрөө бас тэрэн дээр ажилладаг уу? Тийм. Ер нь ихэнх саануудаа клипнийхэн зохиолч юм уу те ер нь саан одоо би яг бодож байгаа гарах хэрэгтэй л да. Тэгэл дооны вайба яаж байгаа л оо ингүүл го юм биш үү гэл. Тэгэл нөө директ эсвэл зурлаач та бид хоёр ярилцж байгаа. Тэгэл ихэнх харин тэр юу нөө нэг холынгийн клип нь үзсэн чи яг нөө найруулагч гоо гэл. Найруулагч та. Би ч айгүй санаадгүй бүтцсэн байхгүй юу? Бүтцсэн оо. Тий. Йоо. Яач. Гэ би зөвөр нэг өдөр талныхаа урд уудаал бичлэгээ авсан байхгүй юу? Тэгээд нөгөө тоохгүйтэй хүмүүс YouTube дээр цацчих гээд анх SoundCloud дээр цацгдсан байсан. Тэгээд YouTube дээр цацчих гээд тэр би зүгээр гэртээ уудаал тэр бичлэгээ ингээ яналлаа. Тэгсэн чинь нэг мэдсэн чинь цаанаас ингээ lyric-ийг нь хийцэн суулжсан байхгүй юу? Тэгэл ца зэм юм хийц юм чинь ингээ шууд цацчих. Тэгсэн чинь 5 цаг хөөцөж байгаа байхгүй юу? Амар аюултай байсан. Би бол ингээ мэрэгчлэрэн сураад хичээгээд хичээгээд ингээ манай зүгээр толихоо уурцсан. Аа тэгсгээл 5 цаг. Гэхдээ энэ хоёр чинь яагаад нэг уудаад хийх юмгүй үедээ хийцэн ингээ амар амар санагдлаа. Амар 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 амар. Тэгээ түрүүнийхээ асуултыг одоо хуландаас тавь те цаашдээ зорилго зорилт төлөвлөгөө нэг одоо яг нэг дуун дээр орсон ба нэг дуугаа хийх гээд тэгээ ер нь яг дуун бүтцээ одоо клипнийхэн зургаа алт руу орох гол явжаа тэгээд ер нь бол цааштай ч ихсэн хурдлагаараа яа жоохон ёйл гэж одоо таашаварэ нэр хулаан юу нэр эм мьюзик энэ одоо яг чартад топ 10-т орсон байсан нэр тэрэнд нь баяр хүргэе тэгээд ер нь одоо яг ингээл клип чинь ингээд бараг 5 сая хүн үзсэн байна. Тэгээд одоо эмьюзикийн топ чартад орсон байна. Тэгээд ер нь яг одоо нэг одоо артист хүний хувьд ер нь сэтгэл яг ямар вэ? Яг одоогоор өөрөө тийм артист гэсэн тийм мэдрэмж одоо аваггүй л чигш. Яг өөрөө артист гэж яг болохгүй байгаа маа. Нэг тэгэж хүлээж байгаа. Одоо ингээл нөгөө хүмүүс чинь инстаграм чинь олоо юм бичээл, дуу чинь гоё шүү гэдэг ч юм юм гоо урмын үг хэлээл. Тэр яг филинг мэдрэмж нь ямар гоё вэ? Айго гой нэг өөртөө илүү итгэдэг гэх юм уу? Од болох юм байна гэж бохгүй юм аа. Од болох юм байна. Тэг хүн ингэдэг хаа. Илүү л конференс нэмэгддэг юм лээ. Тийм. Одоо тэгэл нөө өөртөө итгэлтэй болно гэдэг чинь тэгээд цааш уран бүтээлдээ ч гэсэн бас төдий чинэ гэл яг итгэлтэй илүү ирч хүчтэй орох нэг тийм мотивац л болж байгаа. Тийм. Бас юу фэшн дизайнер. Тийм. Одоо тийм сурж байгаа. Зүгээр яг зурж сурж байгаа. Тэрнээс яг гаргасан тийм юм байхгүй. Баг зүгээр яг
одоо сураал. Тэг юм бас тэрүүгээрээ явах төлөвлөгөөтэй л байна. Ямар ч бид нар бол дандаа нэм фэшнээс хоцсон та. Ингээл тийм ээ, нэм фэшн яг та хөтлөгч өвсөг нэм фэшн. Би үсвэлгээ сонсчихээ яг энэ дээр айгуу сайд болч тэ. Харин тийм байна. Та ундаг уншуу. За үзэгчдээ дэлхийн шоу та бүхэн үргэлжлүүлж өрчж байна. Бидний зочны ярилцлагын эхний хэсэг ер нь олгийн төрөд өндөрлж байна. Гэхдээ дараагийн хэсэг гэж байгаа. Бид дундуур нэг хэсэг хугацаанд засварлыг үзэгчдээ тэгээд түүний дараа иргэд алдсна.